Энэ хүнийг Батмүнх гэдэг тэрээр Архангай аймгийн Чулууц сумын малчин. Батмүнхгийн хувьд гэр бүлийн хүн оюун чимгийн хамтаар зунжин намаржин боловсруулсан цагаан эдэгээ борлуулж олсон хэдэн төгрөгөөр цагаан сарын бэлтгэлээ базаахаар нийслэлд ирсэн нь. Тэд энэ удаад тоон гаруй цагаан эдэгтэй иржээ. Энэ жилээ цаг агаар хүүтэрч оройтож зум болсноос цагаан эдэ баг хураасан гэв. Хэдий тийм ч хэдэн малын буйнд авчирсан тоон гаруй цагаан эдэгээ борлуулж сар шинийн баярынхаа бэлтгэлээ тов хитл базаачих нь хэмээн тэд ярьж байна. Хэдүүнээс цагаан эдэгээ авчирчаал энэ тэнд бас тавцаар ярьж байгаа. Тэгээд цагаан эдэгээ өгүүлэх өнөх юм өгүүлж авчихсан. Цагаан сард одоо хэрэгцээнийх юм гээд авдаг шүү дээ бид нар ч одоо цагаан сар болох гэж байгаа юмстай хүүхдүүдээ говц дээр говцны дийлэн гадар матар нүгэл цахаас бэлэндээ илмэл те тэгэл готлон тэгэл хэрэгцээнийхээ авдаг. Тэгээд яг цагаан эдэж одоо энэ жил бас үн жаахан тааруулна шүү дээ. Тэгэл энэ хуучны нодны үйлчлэн юм байхгүй. Тэгээд одоо авах чадвар нодны бас жаахан тааруу байдаг. Яг санснараа өгч чадахгүй. Жил үрдэл ирдгэлдээ энтэйгээ хоёулаа ирдэг юм тэгээд. Тэд малчны хотод өөрийн гараар боловсруулсан бүтээгдэхүүнээр нийслэлчүүдийнхээ сар шинийн эдэг мялааж байдгаараа бахархдаг гэдгийг хэлсэн юм. Архангайн Чулууц сум гэдэг ааруул эдэгээрээ алдартай нутаг учраас зах худалдааны төвийнхэнж байнга түншилж дуртай авдаг гэлээ. Гол нь явуулын хүмүүс шиг гурилаар багсарчсан чанаргүй эдэ болов гэж айх зүйлгүй байдаг учраас тэдний эдэг байнга худалдаж авдаг гэдгээ бөмбөр худалдааны төвийн цагаан эдэний тасгийнхан хэлсэн юм а. Манайхан бол тэгээд энэ Аранга Чулууц сумтай гэрээтэй байнга үйл зөнгөө зардаг байхгүй. Тийм болохоор нөө мэддэг хүмүүс нэрэл юм авчдаг. Бид нар одоо тэгээд байнга авдаг хүнээс л авчдаг шүү дээ. Ер нь л гайгүй гурлаа мөрлөө харуулж байхгүй ш. Манай дээр бол байхгүй. Ер нь найдвар та. Иргэдийн хувьд бас хараад мэдхүү. Амсаж үзэл мэднэ шүү дээ. Бид нар ерөнхийдөө голдуу нэг тийм амар гурлаа мөрлөө харуул зардаггүй болохоор хүмүүс гайгүй амсаж үзэл авчдаг. Бид нар ч иргүүд гараараа иддэг одоо бүгд зонж ингээ амарч ингээ хороосоо хараад ингээ бэлтгэж зардаг. Аранга Чулууцд ер нь гурлал ориг хараад зардаг гэдэг. Тэгэд хүмүүс болохоор Арангаан нэрийг барьж одоо Арангаа Чулууц гэдэг ингээд янз янзын хүмүүсийг бас бидний нэрийг барьж зарж идэг. Тийм учраас одоо тийм байгаа л гэж бодож байгаа. Ер нь жил ирэх тусам эдэний чанар сайжирч иргэд ч малчны хотноос шууд нийлүүлдэг цэвэр ааруул ээзгийг амсаад л мэддэг болсон гэлээ. Худалдаачдын хувьд хэдийгээр сар шинд өгсөн ч гэлээ худалдан авалт өмнөх жилүүд шиг сайн биш байгаа гэж байна. Жаргал буянгай хувьд гэхэд 13 жил цагаан эдэний худалдаа хийж байгаа. Энэ олон жилээс сүүлийн 2 жилд хамгийн ихээр худалдаа авалт дороотж байна гэдгийг хэлсэн юм а. Яг энэ тэмдгийн үзэгдэл худалдаа гэдээ бас тэгэл хөдөө гадааны хүмүүс чинь гадуур бас их яах юм биш тий. Тийм хүмүүс тэгэл хотынхон бол одоо юу яа хөдөөнөөс ирсэн гэж ойлгоод тийшээл их шуурдаг юм шиг байлж шүү дээ. Бид нар бол яг үн нэг баримталцсан. Тэгээд хитрхийг үнэтэй биш. Манай хот бид нар бол яг тэгж баримталц зардаг ш юмаан болвол яг тэг хөдөөний ханшнаас дооруул хас бидний үнэтэй байна гэж байхгүй. Эдэн дээр тавьдаг хорхон аруулын хувьд 1 кг нь 10,000, сүүлийн үед иргэдийн дунд эрэлзтэй байгаа сүүн аруул 18,000, хурууд 9,000, говийн бор аруул 18,000, ээзгийн 8,000, өрөм 9-өөс 10,000 төгрөгийн үнэтэй байна. Цагаан эдэний үнэ ханш өмнөх жилийнхтэй адилхан байгаа гэж худалдаачид хэллээ. Бөмбөр худалдааны төвөөс гараад иргэдийн сар шинийн бэлтгэл зориулж нээгдсэн шөнийн зах дах үзэсгэлэн зорилоо. Энд 10 гаруй лангуунд цагаан эдэний үзэсгэлэн гарч байгаач хөл хөдөлгөөн багтай байв. Ихэнх лангуунд хэвийн боовны худалдаа хийж байна. Сар шинийн бэрээнд болсон хэвийн боовны хувьд зүсэлттэй, зүсэлтгүй шар тоосонд багсарснаас шалтгаалаад ширхэг нь 1900-аас 2500 төгрөгийн хооронд үнэтэй байна. Худалдаа авалт гэх юм бол энэ өдөрт 2-оос 3 хүн л худалдаа авалт хийж байгаа. Тэгээд цагаан сар ер нь ойртох тусмал хүмүүст нэлээд ихсэж байгаа. Одоохондоо бол тиймэрхүү байна. Үн ханшийн хувьд гэх юм бол манай үйлдвэрийнхаа үнээр борлуулж байгаа. Зүсэлттэй боов маань болохоор 2,000, зүсэлтгүй боов нь 1900. Тэгээд тархилын боов 800-аас 900-ийн хооронд байгаа. Борох цай гэх юм бол 800. Тэгээд суурийн явингууд 3 хос явин маань болохоор 8500 хосоор нь өгч байгаа. Худалдаа авах муу шүү дээ. Тэгээд худалдаа авахээс энэ павильонууд нэг хоосон болохоор тэгээд дээшээ гарч ирээд орж ирж байгаа өнцөөхөн хаат 2 давхарч мараа бүгдээрээ хоосон болохоор дээшээ гарч ирж байгаа цөөхөн багш шүү дээ. Төсөлтөө нь 2200, төсөлтгөө нь 2000 тал байна да. Ер нь энэ жил хэвийн боомны үнэ өмнөх жилүүтэй харьцуулахад ямар байгаа юм бол? Ерөнхийдөө гайгүй түрүү жилийнхаас бодвол бараг хямдхан байна гэж үздэг шүү дээ. Эцэст нь Чингисийн талбайд гарч байгаа сар шинийн үзэсгэлэн зорьсон юм а. Гадаа хасах 20 хэмээн хүүтэн болоод ч тэр үеинд хөл хөдөлгөөн багтай худалдаачдын зүгээс монголчууд эртнээсээ л аливаа юмыг цагийг нь тулгаж хийдэг зуршилтай болохоор одоогор худалдаа авал тааруухан байгаагаа хэллээ. Ер нь өмнөх жилүүд бол ер нь гайгүй боломжтой гүйлгээтэйс. Энэ жил бол арай л нэг жаахан тийм юу бол байна. Хоороод нэг 10,000 тай
Тэ аль нэг 10,000 тайл байна дээ одоо. Энэ жил ер нь цагаан эдээний үн ханш ямар байгаа өнгөрсөн жилүүтэй харьцуулбал? Өнгөрсөн жилийн гэх юм бол яг адилхан. Ер нь ханш бол ерөөсөө дээшээ доошоо юм байхгүй. Энд голдуу Архангай аймгийн малчид бүтээгдэхүүнээ дэлгэн тавьжээ. Хорхон аруул, хэвийн болон сүүн аруул хилэн 10-аас 18 мянган төгрөгийн хооронд үнэтэй. Ер нь сүүлийн жилүүдэд монголчууд уламжлалт эдээг цэвэр, чанартай боловсруулахын зэрэгцээ баярын ширээ эдээний тавган дээр тавихад өнгөлөг байдлыг бодолцож хийдэг болжээ. Аруул гэхэд хорхой, чихрэн, бөмбөлгөн гэд олон төрлийн хэлбэр хийц өнгө үзэмжтэйгээр боловсруулдаг болсноо малчид үйлдвэрлэгчдэж энэ үеэр онцолж байсан юм а.